За баярлалаа. Байнгын орны дарга ирхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас Монгол Улсын 2022 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хууль нэслүүдийг 2021 оны 9 дугаар сарын 30-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Дэлхийн нийтийг хамарсан коронавирус талбарын цар тахал дэгдснээр 2020 онд дэлхийн эдийн засаг 5.3%, манай улсын эдийн засаг 4.6% тус агшиж төсөв сангийн хүнд он жилүүд өнгөрлөө. Харин Монгол Улсын засгийн газар өөрийн боломжит бүх нөөцийг дайчилж иргэдийнхээ эрүүл мэнд орлогыг хамгаалах, аж ахуй нэгжүүдийг дэмжих, эдийн засгийг идэвхжүүлэх арга хэмжээг цагаалалгүй хэрэгжүүлсний үр дүнд эдийн засгийн өсөлт энэ оны эхний 6 сарын байдлаар 6.3%, жилийн эцсээр 4.1% хүрэхээр хүлээгдэж байна. Засгийн газар ирэх оны төсвийн төслийг хөдөлмөр бүтээмж өсөлтийн дэмжигч чиглүүллээ. Энэ хүрээнд худалдаа бизнесийг хөнгөвчлөх, дэд бүтцийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зэргээр экспортын хэмжээг өсгөж, хөгжлийн томоохон төслүүдийг эхлүүлэх замаар ажлын байр бүтээмжийг нэмэгдүүлэх томоохон зорилтуудыг тавилаа. Монгол Улсын засгийн газар 2018 оны сахим ил тод үр ашигтай төсвийн бодлого хэрэгжүүлж, ирсэн төсөв санхүүгийн орчныг эргүүлжүүлж, сахилгын батыг чангадахад үр дүнгээ өгч ирсэн ба тус арга хэмжээг цаашид идэвхжүүлж 2022 оноос сахим үндэстэн байгуулах ажлаа илүү далаацтай өрнүүлнэ. Тухайлбал бүх шатны дөрвөн байгууллагын сургалт семинар, хурал зөвлөгөөнд зохион байгуулах, албан хаагчийг мэрэгшүүлэх арга хэмжээг цахимаар зохион байгуулах, улсын бүртгэлийн үйл ажиллагаанд цахим гарын үсгийг нэвтрүүлж, банк даатгал, нотариат тусгай зөвшөөрөл, хөрөнгө болон эрх өмчлөх, эзэмших, ашиглах, шилжүүлэх, сунгах зэрэг үйлчлэгэнд ашиглах зэрэг нь иргэдэд төрийн үйлчлэгийг шуурхай хүнд сурталгүй хүргэх боломжийг бий болгохоос гадна автоцамын төвжирд бүрдэлт өндөр ажил багттай юм а. Дээрх ажлын хүрээнд төрийн үйлчлэгээ болон төрийн байгууллагын үйл ажиллагааг цахимжуулах арга хэмжээг нэгдсэн бодлого удирдлагаар хангах зорилгоор цахим мөгжил харилцаа холбооны яам байгуулна. Түүнчлэн гайлын үйлчлэгээ хян шалгалтыг цахимжуулах, орчин үеийн дэвшилтэт технологи бүхий тооны хөрөмж ашиглан хүний оролцоог бууруулж, иргэд аж ахуй нэгжийн гадаад худалдаанд зарцуулах цаг зардлыг хэмнэнэ. Дээрх төсвийн бодлогын арга хэмжээний үр дүнд Монгол Улсын 2022 оны нэгдсэн төсвийн нийт орлого 16.4 их найд төгрөг, нэгдсэн төсвийн нийт зарлага 18.2 их найд төгрөг, төсвийн тэнцвэржүүлсэн алдагдал 2.4 их найд төгрөг буюу дотоод нь үтгэгтүний 5.1% төрж эдийн засаг 5% өсгөөр төсөөлж байна. Байнгын орны дарга ирхэм гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2022 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тухай, ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийн нэслүүдийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.